За баярлалаа. Өнөөдөр бид нэр хуримтлалын талаар ярилцж байгаа. Тэгэд илүү мэрэгжлийн хүнээс тэгэд мэрэгжлийн зөвлөгөө, мэрэгжлийн мэдээллийг авахын тулд бид зочтой урьсан байна. Аа. Өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд хүргэе. За өөрсдөө танилцуулъя. За намайг Гэрэлчлон гэдэг. Би холбооны бүгд найрамдах Герман улсын Spark Asset банкны сангийн сорин төлөөлөгчөөр ажилладаг байгаа. Одоо Монголд хэрэгжиж байгаа Монгол банкын дээр хэрэгжиж байгаа төслийг удирдах явуулдаг. За миний хувьд бол намайг Уянга гэдэг. Тэгээд Капитрон банкнд бол бизнес бүтээгдэхүүн хариуцсан менежер хийдэг байгаа. За яг бидний уртталт бол мөнгөө хадгалахад зориулагдсан, хуримтлал үүсгэхэд зориулагдсан мөнгөний гахаа байна, за гэр байна. Тэгэл хайр цаг автар тий өөр одоо ер нь бол мөнгө хийж болсон бүх зүйлийг авчирсан харагдаж байна та. Тэгэхээр дэлхийн хуримтлалын өдөр жил алганы 10 сарын 31-нд тохиогдгоо. Энэ өдөр энэ жилийн хувьд ямар урайтайгаар дэлхийн нийтэд хүмүүст ер нь ямар мессеж, ямар одоо мессеж өгөх зорилгоор зохион байгуулагдах гэж байна. Тэгэхээр би яагаад ер нь дэлхийн хуримтлалын өдөр тэмдэглэгдэхийг бас хэлэх зүйтэй байгаа тань. Тэгэхээр тэрийг хэлээ гэж бодож байна. 1924 онд бол 10 сарын 31-нд ер нь дэлхийн хуримтлалын өдөр гэдгийг тэмдэглэе гэдэг 29 орны төлөөлөгчд цуглсан байж аваад төлөөлөгч дундаа яг манай миний төрөөс Spark Asset-ийн хадгалах хэмжээний банкуд Оссас нийлээд шийдсэн байгаа дэлхийн хуримтлалын өдөр гэдэг тэмдэглэе. Тэгэхээр анхны хуримтлалын өдөр маань болохоор 1925 онд яг тэмдэглэж гисэн байдаг. 10 сарын 31 гэдгээр бол хүмүүс мэддэг. Гэхдээ зарим улс оронд бол одоо чинь Германд ч юм уу те яг 10 сарын 31-ний өмнөх ажлын өдөр нь 30-нд ч юм тэмдэглэх үе байгаа. Манай Монгол улсад болохоор яг Монголын банкны албаны санаачлахаар 2012 онд анх тэмдэглэж эхэлжсэн. За Герман Монголын хамтарсан төслийн хүрээнд бол бид нэр өмнөх жилээс эхлээд яг дэмжиэд нэгдсэн байдлаар бүх банкуд оролцоод Монгол банктай банкны албаа тэгээд дээрэс нь хадгалах хэмжээнд хадгалын корпорац оролцоод энэ аяныг өрнүүлж байгаа. Монголд бол бид нэр ер нь 2-7 хоногор энэ аяныг тэмдэглэл өнгөрүүлж байгаа. За хүний нэг юм байглаас өгөгдсөн зам байдаг юм байл та. Тэр нь үрлэгэн зам. Ям байвал тэрийг дуусгахчих гад байдаг. Хоол исэн ч гэсэн за хоолоо хуваагаад маргааш нь нээдэг эсвэл оройн нээдэг гэх оронд те бүхэл за одоо олцсон дээр ингээс итчих гэдэг юм уу? Олцсон дээр ингээс ингээл нэг юм байгаа зүйл өрн таран хийх сүтгэх тим одоо юутэй гинэ? Төрөлхийн зан аран шинтэй хүн болгон тэр нь ямар нэг хэмжээгээр байдаг гин. А тэгэхээр хуримтлал үүсгэхэд бас мэдээж шаардлагатай бидэнд туслах хүчин зүйл бол банк л байгаа дээ л да. Одоо яг шууд хүчээр баг тий хуримтлал үүсгүүлчихээр тийм их хүчтэй. Тэгээ шууд одоо зарим Капитрон банкны хувьд жишээлбэл хуримтлал дээр ямар ямар одоо бүтээгдэхүүнүүд байдгийг, ямар ямар үйлчлэгээнүүд байдгийг, зарим банк бол шууд цалингаас нь ингээл авчдаг ч гэдэг юм уу тий тухайн хүнтэй гэрээ байгуулалаа ингээл жижиг жижиг хуримтлал үүсгэе яваад байдаг шүү дээ. Тэгэхээр одоо яг Монгол улсын хувьд гэх юм бол хүмүүсийн өрлөн гэдэг хэж байгаа шүү дээ. За, ер нь бол яг тийм ер нь бол байдаг. Тэгээд ерөнхийдөө тэр хүмүүс бол юу чухал яг хэрэг нөгөө автоматч болол та. Одоо автомат үлээ тий. Тэр хүмүүс өөрөө ингээд хийж чаддггүй тий. Мөнгөө за би ийш ингээд торнол хийя. За би нэг цалингаасаа тэдэн хувийг хийя гэж юм уу тий. Тэгээ бодоод идэг. Сэтгэл байгаад идэг. Гэхдээ хийж чаддггүй. Тэгэхээр тэрийг бол манай банкн дээр бол ерөөсөө автомат гүлгэ. Тий. Автомат. Тэрүүгээр бол бид нар бас тасан цогцож байгаа юм л да. Тэгээд илүү тэр маань бидрэг ингээд одоо санхүүгийн цаглог бат те энд бас суралцах бас нэг арга зам юм болов гэж бодсон. Бүр илүү дэлгэрэнгүй ярьж өгөөч. Бусад банкны энэ төрлийн үйлчлэгээс ялгарах онцлог нь юу юм? За тэгээд одоо жишээлбэл би танай банкын дээр очлоо гэхэд ямар ямар материал бүрдүүлж чих юм? Аа тэгээд зарим тохиолдолд гинтийн шаардлага гарсан үед автоматар мөнгө ахуулмааргүй санагдсан үед яах вэ гэдэг ингээд хүмүүс их сонин шүү те. Нэг зөвлөлч те. Аа бас ягаад өнөөдөр Капитрон банктай энэ нэвтрүүлэгт орж байгаагаас хэлэхэд таах. Бид нэр яг энэ жил 10 арилжааны банк нэгдэж орсон байгаа. Тэгээд манай байгууллагын хувьд бид нар өөрсдөө агийн төслийг Монголд хариуцдагын хувьд Монгол банктай хамтарч байгаа учраас жишиг банкуд бас бид нарт байгаа. Үлгэр жишээ болж байгаа банкуд. За Капитрон банк бүтээгдэхүүлчлэгийг нэг хилөө ярихгүй байх гэж бодож байна. Энэ бол яг бүх банкны нийт банкны оролцож байгаа аяны талаар ярьж байгаа болохоор тэгэхдээ мэдээж яг Капитрон банк маань бол бас үлгэр жишээ
өөртөө бас аяны хүрээнд санаачлахтай салбар дээр ч ихсэй төвчлөлттэй. Тэгээд бас өөртөө санаачлахтайгаар бүтээгдэхүүлчлэгийн дайраа онцгой нөхцөл ч юм уу гаргахтай. Энэ үйл ажиллагаа бол явагдаж байгаа. Би бас яг энэ ч түрүүн өөрөө хэлсэн те энэ ч гэр харагдчихээн. За мөнгөний хаа харагдчихээн гэд хэлсэн. Түрүүн бас автор гэд хэлж байна. Энэ дээр бас нэг тайлбар өгье гэж бодсон. Бид нар Монгол улс маань өөрөө үндэсний хоримтлын бэлэг тэмдэгтэй болсон байгаа. За 2017 онд Монгол банк за дахиад нөгөө бид нарыг яг сайн хамтарч байгаа байгууллагууд маань байна те. Бид нар нийлээд уралдаан зарлаад за тэгээд яг манай энэ автортай тийм ээ шалгарч гарч ирсэн байгаа. За тэгэхээр бид нар одоо энэ тийм за хоримтлал гэдэг ярихаар Монгол улсад бол одоо 2017 оноос эхлээд бид нар яг ямар шийдэл төрсөн бэ гэхээр бид нар өөрсдийн гэсэн үндэсний хоримтлын бэлэг тэмдэгтэй бай. А тэгээд бэлэг тэмдэг маань бол тэмээ байна. А тэгээд бас авдар гэж байгаа. За бид нар одоо яг энэ тэмээг маань ойр талаад харах юм бол тэмээ өөрөө их бий нь болохоор яг авдрыг төлөөлүүлээд тийм бүхэн орчхороо Монгол цаожиг төлөөлөлж байгаа. За тэгээд тэмээ өөрөө бас нөөцлөлдөг юм тий. Тэгээд бид нарын төвхтэй холбогдно. А бусад улс орнууд бас яг адилхан дэлхийн хоримтлын өдрийг тэмдэглэн өнгөрүүлдэг. За өөрсдөө гэсэн үндэсний хоримтлын бэлэг тэмдэгтэй байдаг. За энэ гахааг бол бид нар мэддэг тий. За энэ болохоор яг Европт бол ер нь гахаа байх нь түгээмэл байдаг. Тэр бол бас төвхтэйгээ холбоотой. За Германы хувьд бол энэ гахааг одоо чинь банк өөрийнхөө өнгөөр бодоод тэгээ яг банкуд бүгдээрээ л яг нэг хөрөнгөлийн бэлэг тэмдгийг хүлээн зөвшөөрсөн байна л гэсэн. Аа тэгээд энэ чинь гэр харахаар манайхан бас нөгөө манай Монголынх гэж боддог. Бид нар чинь бас Төв Азийн улсад ойрхон байгаа шүү дээ. Хуршилсаа. За энэ бол яг Кыргыз улсын хөрөнгөлийн бэлэг тэмдэг нэ. Тэгэхээр яг Кыргызийн гэртэй ямар сонирхолтой юм бэ? Тэгээд энэ чинь яг нөгөө зоос эдэг манай Монголд болохоор бид нар зоос одоо яг төлбөр тасалж ашиглахдахгүй байгаа учраас цаасан дэвсгэрт яг мөнгөний дэвсгэрт хийх боломжтойгоор авдрыг гаргаж ирсэн. Тэнд бас төрөвч одоо кошлог гэдэг юм одоо байх шиг байна тий. Энийг хэлээ. Энийг бол бид нар яг Монголд үйлдвэрлэл эрхэлж байгаа, яг бизнес эрхэлж байгаа монголчуудыгаа өөрсдөө дэмжих үүднээс хуваараа бизнес эрхэлж байгаа хүмүүс цахиалга өгөөд яг энэ төслийн хүрээнд өөрсдөө бид нар санхүүжүүлээд юм үндэсний хоримтлын бэлэг тэмдэгтэй хүмүүстэд зориулсан бэлгүүд гаргасан байгаа. Одоо энэ өөргөвч жишээ. За эднэрийг бол бид нар хаана бас энийг үн төлбөргүй тарааж бэлгэлж байгаа вэ гэдгээс хэлэлцээтэй ах те. Яг нэгэн тийм гой бүтээгдэхүүнүүд гаргаж байгаа. Нийлээд банк санхүүгийн байгууллагууд нийлээд иргэдтэйгээ холбогдъё. А тэгээ хоримтлын өдрийн аяныг бас ойлгуулъя. Банк гэдэг бол зөвхөн зээлээр ойлгогддог зүйл биш те. Хязгаарлагддаг зүйл биш. Маш олон бүтээгдэхүүлчлэгээ байдаг. А тэгээд энэ чухал институт бол бас иргэдтэй зөвлөж ажиллая. Ойр байя гэдэг үднээс энэ хоримтлын өдөр нэгдсэн арга хэмжээг бид нэр ихэнхдээ ер нь 10 сарын 31-нд хүүхдийн ордонд цахан байгуулдаг байгаа. За хүүхдийн ордонд 11 цагаас эхлээд 3 цаг хүртэл байгаа. А энэ жил бас онцлогтой Дархан хотод бас өргөжүүлж байгаа. Дархан хотод 11 сарын 2-нд мөн адил цаг надлахан. Тэг бүхнийдэд нээлттэй. Тэгэхээр банкуд байгаа. А тэнд яг бүтээгдэхүүлчлэгээ борлуулах биш. Өөртөөхөө үйлчлэгийг тэргэдэд хандаж хийж байгаа ажлаа танилцуулах. А тэгээд бас хадгаламж мэдээж нэх боломжтой. Манай зүгээс бол Монгол банк, банкны албаа бид нар ерөнхийдөө ирсэн зочдод, ирсэн хүүхдүүдэд мэдлэг олгох сургалт ордог. А тий дээрэс нь гарын бэлгүүдийг өгдөг байгаа. Эднэр чи ийм учиртай авчирсан юм байна шүү дээ. Би бол тэр энэ нөгөө мөнгө цуглуулдаг хэрэгслүүдэл авчраа тавьчлаа гэж ойлгоодсон чи уус олон яг энэ хоримтлалын өдөрт зориулаад өөр өөрсдийн гэсэн ер нь хоримтлалын бэлэг үндэсний бэлэг тэмдэгтэй байдаг. За манай Монгол улс бол 2017 оноос эхлүүлээд энэ авдар тэмээг тийм ээ өөрсдийнхөө хоримтлалын бэлэг тэмдэг болгоод одоо яг энд харагдаж байгаагаар бол ийм хөөрхөн авдар бол хийсэн байх шүү дээ. Энэ бол одоо тийм ээ байна тийм. Тиме өөрөө яадгүйл 3 өдөр үлээ нөгөө ус уудгүй нөөцлөдөг энэ гэж аа 30 өдөр үлээ тийм нөөцлөдөг энэ гэж яриад байдаг шүү дээ тийм 120 хүртэл литр ус уугаад тэгээд 30 хүртэл хоног хоримтлуулдаг юм тийм шээ хоримтлуулдаг бат аа юу яхад зүгээр бодогцсон энэ баг илүү үг бах уу энэ бол нөгөө нэг Монгол улсын сүлдтэй холбоотой модон морь энэ гэдэг юм ярьдаг шүү дээ тийм Яг нөгөө хоримтлал гэдэг утгаараа тэр ямагдгүй манай үндэсний онцлогч гэж магадгүй л дээ. Нэг пүл хийж орж ирэх, нэг хэсэгтээ бүрийх. Гэхдээ зүгээр яг жоохон шокч дээ сэтгэлээс нь харах юм байна. Энэ таны гарт юу вэ? Тоглоом байх шиг байна. Гэхдээ би тэр энэ тоглоомыг ямар учиртай тоглоом бэ гэдгийг
энэ албад хүмүүсээс нь асууя гэж бодоод байдаг. Энийг сонирхол татчихна. Тийм. Манай уянгаас нэг тоглож утсан тий. За энэ дээр болохоор яг одоогор бол яг арилжааны 10 банкны бид нараас банкны мэрэгчлэлтийг зөвлөх ур чадвар сургаад аа. Одоо бид нараас нэг шүүмжлэл авдаг ч зөвлөхгүй бүтээгдэхүүлчлэгээ борлуулчлаа. Тэгээд яг холбогдох эрсдлийн тайлбарлаж өгөөгүй ч юм уу. Энийг өөрчлөх гэж системийн хавьд Монгол банкнаас хичээж маш их хүч хөдөлмөр зарж байгаа. Тэр бид нар энэ тоглоомыг бас гаргаж ирсэн. За энэ тоглоом маань болохоор яг угаарлал нь бол яг герман тоглоом байгаа. Герман лицензтэй. Гэхдээ ойролцоогоор 40 улсад тоглогдсон. За энэ бол манай Монгол улсад яг зориулж гаргасан. Тэгээ зориулж гаргасан гэж байгаа дээр би тайлбар хэлнэ. Яг гэвэл ойролцоогоор 40 улсад тоглогдсон. Мөртлөө зөвхөн Монгол улс зориулж 4-ийг өрчилсэн байна. Өө за. За тэгээ тэрэн дээр сонирхолч хэлэх хэрэгтэй. Энэ тоглоом маань өөрөө яг юм гэр бүлийн гишүүдтэй яг 5 гишүүнтэй одоо аав нь ээж нь охин хүүн эмээтэйгээ гэх мэтчлэнтэй байгаа байхгүй. Энэ айгаа яг тайлбарлаж байгаа. Ингээд чад гэдэг утгаараш өвөө нь яг нөгөө нэг түүх байдаг байхгүй юу? Өвөө нь бол эмээд нь яг санхууг нь хариу чөгдөг байсан. Эмэн тэгээд ерөөсө санхууга бодох шаардлагагүй байдаг байж байгаад за харамсалтайгаар өвд болсон. Тэгээд өвд тустай харамсалтайгаар ингэж өвд болсон байна. Энэ дээр нөгөө хүмүүст ойлгуулах юм нь бид нар одоо яг хүмүүсийн өмнө гараад те хоримтлал гэдэг ийм юм аа, хадгаламж гэдэг ийм юм аа, зээл гэдэг ийм юм аа гэж тайлбарлах юм бол бас ойлгохгүй. А энийг яг бүх өдрийн турш тоглоод тоглосны дараа за би зээл гэдэг чинь ийм юм байна. Бас те би зээлийг хамаагүй авахгүй юм байна. Зайлал хэрэгтэй. Гэхдээ зөвхөн шаардлагатай үед. Аа тэгээ би ер нь бол мөнгө хоримтлуулж амьдрах юм байна. Амьдралын зорилготой явах юм байна. А энэ доор нэг инээж байгаа, урааж байгаа царайнууд байна да. Энэ амьдралын чанарын хэмжээ. Амьдралын чанарын хэмжүүр байна, тий? Тэгэхээр амьдралын зорилготой бай. А тэгээ зорилготой хүрэх гэж энэ нийт хүний амьдралын 15 жилийг төлөвлөлж тоглодог 3 үетэй тоглоом байгаа. Тэгээд яг нэг өдөр тоглоход 15 жилийн амьдралыг нэг симуляц хийгээд яг өөртөө нэг мөнгөнд тэмдэгттэй амьдраад ингээд дууснаа гэсэн 15 жилийн үүсэн. Тэгээд амьдралын чанараа дандаа жаа нада цалингаа би жишээ нь энэ чи өндөр гэж шууд өөрөө зочч болох байхгүй эхэлж байхдаа өрхөөр тоглодог дандаа 5 гишүүнтэй. Тэгээ би өндөр гэчихээр амьдралын чанараас шууд 2-ыг хасч юм уу? Тоглоомын дөрвөн дээр гарч ирнэ. Яагаад вэ гэхээр за цалин дөрөхийн тулд яг үлээ гүн чи одоо маш их ажиллана. Тэгэхээр ажиллахаар гэр бүлтэй зарцуулах цаг багасна. Тэгэхээр амьдрал чанартай байх хэрэгтэй. Худалдаа авалт гэдэг одоо боломжууд гарч ирдэг. Тэгээ худалдаа авалтын дээр жишээ нь за бид нэр юм худалдаж авахгүй. А дэнгээл амдирчээ. Яг нөгөө одоо хилдэжтэй сайн. Ингээд ерөөсө худалдаж авахгүй. Айтайхан амдирчээ. Гингүүд бас өндөрлийн чанар доошлно. Тэгэхээр тодорхой зөв зөөсөө. Тэгээд тодорхой яг хэрэгтэй үедээ худалдаж авах шаардлагатай. Тэгжээж энэ тоглоом ялдаг байгаа. Энэ их сонирхолтой тоглоом санагдаад байна л да. Тэгээд зөвхөн одоо банкны ажилчид, банкны энэ үйлчлэгээний хүмүүс л тоглох хэвээр юм уу? Эсвэл жирийн иргэд маань бас тоглож үзмээр байна те үзмээр нь шүү дээ. Тэгэхээр яах вэ? Одоо энэ долгаар арина үлж юм уу гэж. Тий яг тий болж үзмээр шүү дээ гэж. Тий манай банкны салбарт л ойролцоогоор 15,000 ажилтнууд байгаа. Тэгээд бас яг энэ банкны ажилтнуудаас эхлээ тоглоулж эхэлж байгаа нь мэдээж банкны ажилтнууд маань хүний санхүүг харуцаа зөвлөж байгаа те бүтээгдэхүүлчлэгээ санал болгож байгаа гэж шийдвэр гаргалтанд нь нөлөөлж байгаа учраас тэд нар маань өөртөө бас юм ойлголттой байгаасаа тэр болгох хүн зөвлөдөг мөртлөө өөртөө яг те санхугаа өрхөө төсөө зохиодоггүй ч юм орлог зарлах хэрэгтэйггүй байх учраас тийм байх. За тэгэхээр бид нэр аль аль талыг харж байгаа. А гэхдээ энэ тоглоомыг эхлээд энэ жил бол бид нэр банкны ажилтнуудаас гадна дэлхийн хоримтлын өдрийн айны хүрээнд сургуулиудаар бас тоглоулж эхэлж байгаа. За эхний ээлжинд нэг сургууль дээр тоглож үзсэн. Ирэх жил болохоор бүр илүү олон их сургууль тэгээд 10 жилийн сургуулиуд дээр тоглоулаад тэгээд та нар анзаарсан бах энэ гадуур зүгээр зарагддаг тоглоом шиг биш. Тэгэхээр санхүүгийн боловсрол алгах гэдэг үднээсээ яг сургалттайгаар бүтээдэр тоглогддог тоглоом ба. Гинтийн үйл явдлын картуудтай энэ айгу яг л амьдрал. Энэ картууд надад их сонирхолтой байна даа л да. За гинтийн үйл явдал. За одоо гів гинт танад ямар юу болвоо гэд эргэнгүүт найзтд нь тусалцаа хэрэгтэй байна. А хамаагүй гэж болохгүй шүү. Дараа нь тоглож байгаа хүмүүс нэг нь тооцоог байж байгаа. Гарч ирэх байхгүй юу? За гинт. Юу нэг амьдрал гинт зүйлсээр дүүрэн шүү дээ. Тий, өөрөө. Тий, за гинт машин үнсэлцчихлээ. Мэдчлээ юм асуултууд, асуудлууд гів гинт гарч ирж байна тий. Тий, тэрнээс хүн яг л ингэ надад бүр яваад байна гэж байхгүй л тий. За энэ шинчилсэн мэдээллийн карт гэж юу чинь бүүмэд? Карт айгуу гой зүйл хэлээ. Картын донд
одоо та сая гинтийн мэдээллийн карт гэдэг лээ. За сэжсэн мэдээллийн карт ч юм уу гинтийн үйл явдлаа. Үйл явдал болгоны араас дахиад яг үр дагаврын карт байна. Харин би яг тэрийг онцлох гээд байгаа байхгүй. Үр дагаврын карт бол бас сонирхолтой үйл явдал болгон дээр нэг гурван сонголт юм уу байгаа. Яг л тий. Одоо яах вэ? Одоо чинь нэг нь өвдчлөө гэхэл бид нарт тулгардаг л асуудал шүү дээ. Тэгэхээр одоо яах вэ? Найзуудаасаа зөөлөх үү гэдэг ч юм уу тий. Одоо яах вэ? Яаж шийдэх вэ? Тэр үед сонголтын дараа хайчихгүй байх. Тий. Аа яг тий сонголтын дараа за манай гэр бүл тий энэ ямар сонголтыг хийх вэ гэхээр үр дагаврын картон дээр та нар одоо ийм үр дагаврыг үзэх боллоо амьдралтаа. Сонголтоо хийснийхаа дараа тийм аа байгаад байгаа шүү. Өвдлөө эмчтэр очлоо. Эмчилгээнийх нь үнийг хараад үхэхэр шийдлээ. Буйны компани дээр очлоо. Үр нэртгийг нь хараад үхчихсэн ч байгаа байхгүй. Эмчилгээ хийлгэхэр шийдлээ гэдэг. Бид нэр яг тэгэж одоо хэдийгээр инээж ирж байгаа ч гэсэн бас нэг харамсалтай. Тэгээд тийм нөхцөл байдал бити ороосаа бид нар бол ерөөсөө энэ одоо банкуд ч бай, одоо бусад байгууллагуудыг ч гэсэн ер нь харилцагч нартаа ямар бүтээгдэхүүн үйлчлэгээ борлуулж байгаа тэрэн дээр нэг өөрт нь хэрэгтэй үгүй зөвлөдөг болооч гэж уриалж байгаа. Бид нар зөвхөн санхүүгийн байгууллагууд эхэлж байна тийм. Ахта цаашаа бусад цөндөө олон байгууллагууд байгаа шүү дээ манад. Тэр болгоо яг та нар өнөөдөр хөрөнгөлүүлж байгаа чинь та бүхэн манай бүтээгдэхүүнийг үнэхээр ойлгож худалдаж авдаг уу? Аа яг хүсэл хэрэгцээ хоёроо ялгасан уу? Өнөөдөр та нарт хэрэгтэй байна уу? Заашгүй юу? Хэрэгтэй юу? Тийм, тэрийгээ тэгэхээр ялгаж яануу гэдэг дээр бүгдээрээ л яг харилцагч нартаа, хэрэглэгч нартаа боловсрол олгоод эхлэх юм бол энэ бол эргээд бид нарт маш улсад бол хэрэгтэй. Одоо тэгэл нөгөө хоримтлалтай, оо би хоримтлалтай штэ гэж хэлэхлээр хөөх зэрэгтэй юм а гэж тэгдэг шүү. Хүмүүс айгу тэгж хэлдэг болсон мөлий. Яагаад тэгэхээр нөгөө юу гэх юм зэрэгтэй юм а гэдэг чинь одоо нэгс нэг шийдвэргийн мач гэдэг юм уу те? Одоо зоригтой юм а уг нь бол зоригтой байдаг ахын гэтэл зоригтой юм а гэж хэлхийн оронд зоригтой юм а гэдэг чинь одоо ер нь яг юу гэсэн үг болоод байгаа гэж хэлсэн. Яг асуусан дээр ямар хүмүүс хоримтлалтай байдаг юм бэ? Танад бол одоо төмөн харилцагч байгаа шүү дээ. За тэгээд тэр бомтны тэр бумын орлоготой эргэлттэй ч хүмүүс байгаа. Тэтгэврийн мөнгө аваа явж байгаа ч хүмүүс байгаа. Ямар хүмүүс хоримтлалтай байх магадлал хамгийн өндөртэй байдгийг одоогоор бол хоримтлал гэдэг мань өөр болохоор хүнийг одоо юмд туршил олгоно тий одоо байнга орлох хийх гэдэг тий одоо за дэлхийн хоримтлын өдөртэй ингээд хаалгах юм бол дэлхийн хоримтлын өдөр бол уус орно бол тэмдэглэж байгаа юм тийм ээ тэгэхээр бол сайн түрүү ярьжсэн тий өгч мань хятад ус мань бол 30%-ийг бол хоримтлуулдаг чадчих юм за тэгтэл Америк ус орно бол 5-6%-ийг л хоримтлуулж байна гэтэл Монгол усын хувьд бол хоримтлуулах энэ утгаараа ялангуяа одоо би германс дээр бас ярмаар байна л та. Германд бол хүүхдүүд яг энэ дэлхийн хоримтлын өдрийг бол аюу тийм баярын өдөр гэж хүлээж авдаг. Тэгээд энэ өдрийг болохоор энэ гаханда тий мөнгөө цоглуулад энэ дэлхийн хоримтлын өдрийг болохоор тэгсэн ядан хүлээгээд энэ өдөр болонгууд банкн дээр авчираад гахаага задлаад мөнгөө гаргаж ирээд хадгаламжтай хийх тийм хэдэн жил хадгалуулад тий ингэж нэг тийм нэг гоё хүсэлтэй ингээ өгсөн хүлээсэн тийм баярын өдөр болж байгаа байхгүй. Тэгэхээр яг энтэй адилхан манай Монгол ус авч гисэн манай хүүхдүүд тий яг энтэй адилхан ийм хүсэлтэй байгаасаа ийм хүсэл эрмэлзэлтэй тий ингээ мөнгөө хадгалуулахыг гэсэн хүсэлтэй байгаасаа гэдэг утгаараа бид нар л банкуд одоо дэлхийн хоримтлын өдөр аягүй өрөнд хүрээтгээр тэмдэглэж байна. Аа манай банкны хувьд бол бас л ялгаагүй өргөн хүрээтгээр тэмдэглэж өнгөрүүлж байна. Одоо жишээлбэл яг танай банкны хувьд хэдээс хэдэн насны хүмүүс хөвчлэн хадгаламж буюу хоримтлал үүсгэдэг юм бэ? Та судалгаа байдаг 25-аас ер нь 35 насны хүмүүс аль яг ид ажил хийдэг хүмүүс тийм ээ. Энэ хүмүүс маань бол яг орлого хийдэг настай байдаг. За тэдгээр маань бол яг байнгын орлоготой 10% тий. А тогт одоо гинтийн хэрэгцээнд бол 50% хадгалах тийм судалгаа байдаг. Манайд ч гэсэн ялгаагүй яг манай харилцагчдын бол ийлэнх нь бол ер нь яг ид залуу хүмүүс бас байдаг. Тэгээд тэр хүмүүс маань бас одоо бид нар нөгөө одоо ингээд хоримтлуулж чадахгүй байна гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бид нар дадал олохын тулд, зуршил олохын тулд дэлхийн хоримтлын өдөр одоо ингээд тэмдэглэж байна тий. За та бүгд манд хоримтлуулаарэ, ингээрээ тэгээрээ, ингээ янз бүрийн урамшуулт аниад бас зохион байгуулдаг. Би бас өөрөөс ч асуумаар байна. Яг манай монголчууд бол ингэж ойлгоод байдаг л та урдах амьдралаа яа гэж яг чинь өнөөдөр талхаа авч чадахгүй гэж юм хоримтлуулах гээл тий. А гэтэл яг дэлхийн нийтийн хэмжээнд дэлхийн туршлагаас харахад
их өндөр орлоготой хүмүүс л хөрөмтөлтэй байгаад байт юм уу? Бага орлоготой бол хөрөмтөлтэй байж болдог үст. Тэгэхээр сайхан асуулт байна. Би энэ дээр бас хэлээ гэж бодчихлаа. А мэдээж бид нарт бол яг одоо амжиргааны түвшинд байгаа. Тэ одоо цалин дундад цалин баг. Би одоо Европын туршлага юм уу тэр дундаа Германы туршлагыг яриад эхлэхээр тэнд байгаа шиг цалин бид нараа авахгүй байгаа шүү дээ, тэ. Яг үнэхээр стресстэй байгаа, мэдэрч байгаа, ойлгож байгаа. А гэхдээ би тэр үед хэлдэг Германд ч гэсэн бай, эсвэл Европын тэр улсад ч бай, цалин багтай хүмүүс зөндөө байгаа. Яг амьдралаа, яг арааг залгуулъя гэж хүмүүс зөндөө байгаа. Гэхдээ тэд нэр яагаад хоримтлуулж байгаа вэ гэхээр эргээд гинтийн тохиолдох өдөр, гинтийн одоо төрөний гинтийн үйл явдлын карт чиг үнэхээр бид нарт тийм нөхцөл байдал үүсдэг тий. А гинтийн зүйл тохиолдохгүйсэн ч гэсэн хүүхдээ сургуульд сургая л та. Наад захын санхүүгийн хэрэгцээ тулахад яагаад заавал би 4 жилийн дараа хүүхдээ сургуульд орно гэдгийг мэдсээр байж 4 жилийн дараа гинт зээл авах гэж явдаг юм бэ? А тэрнээс өмнө би яг амьдралаа төлөвлөвөл манай айл бол тийм манайх гэдэг айл 4 жилийн дараа нэг хүүхэд нь сурах гэж байна. Тэгэхээр энэ 4 жилийн хугацаанд бид нар сард хэдэн төгрөг цааш нь хийгээд байвал зардлын ядаж ихэнх нь тий өөртөө хариуцаад үлдсэн баг хувь дээр нь зээл авах байж юм. Тэгэхээр бид нар яг энэ санхүүгийн маш олон бүтээгдэхүүн үйлчлэгээ боломжууд байдаг гэдгийг өөртөө сайн ойлгох хэрэгтэй. Тэгээд Монголын бас нэг Монгол дээр Монгол банкны статистикийг харж байхад түрүү жил бол би хэлсэн ер нь түрүү жил хүртэл бол банкуд бас тодорхой хэмжээгээр энэ хоримтлуулаач гэдэг мессежийг хүргэдэг байсан. Хоримтлын өдрийн аяныг тэмдэглэдэг байсан ч одоо яг бүгд нийлж бас нэгдсэн байдлаар ингээд орж ирж байгаагүй. А тэгээ манай энэ яг төслийн хүрээнд төсөлгээ ярихаар энэ Германы санхүүжилттэй төсөл байгаа. Яг Германы засгийн газраас санхүүжиж байгаа төсөл байгаа. Тэгээд төслийн хүрээнд бид нар за хоримтлалыг тэгвэл илүү идэвхжүүлээ. Бид нар зарим үйл ажиллагааг бид нар зохион байгуулъя. Иргэдэд хандсан зөвлөдүүдийг илүү нэмж гаргая гэдэг. Одоо энэ гарын алхам юм. Гаргаад ирэхээр түрүү жил яг өмнөх жилийн энэ үед ойролцоогоор манай хадгаламжийн хэмжээг 8 их 80 төгрөг байсан. Одоо болохоор яг хоримтлын идэвхжүүлэлтүүд яваа. За тэгээд дээрэс нь бас өөр бусад нөлөө байгаа. Яг одоогор бол нэг 10 их 80 төгрөг болцсон байж байгаа. Тэгэхээр энэ бол бас өсрөнгөө өсрэлт бас яг харуулсан гэж нэлээд нэмэгдсэн байлээ. Бид нар бас үзэж байгаа. Тэгээд энэ үйл ажиллагаа бол зөвхөн 1 жил ч юм уу 2 жил ч юм уу цохоогдоод өнгөрдөг биш. Миний төрөө нэлснээр санхүүгийн байгууллагууд, банк санхүүгийн байгууллагууд манлайлж байгаа дээр бүх байгууллагууд харилцагч нартай бас энийг ойлголдог байгаасаа энэ үн төлбөргүй бас гарын авлагууд тараагдж байгаа. Энийг бид нар хүүхдийн ортон дээр хөл ажиллагаа. За тэгээд дараа нь тархны нөгөө залуучууд театрт болох үйл ажиллагаанууд дээр бас тараана. Үн төлбөргүй гэдэг яг бичсэн байгаа. Тэгэхээр зарж борлуулахгүй. За энэ тэгэхээр нөгөө хүүхдэд зориулсан дэвтэр, насанд хүрэгчдэд зориулсан 2 дэвтэр. Тэгээд дэвтэр гэд хэлэх гэхээр зөвөр хөтлөх дэвтэр байх болов уу гэж бодохоор одоо энэ тоглоомтойгоо адилхан дотроо Германы банкуудын 200 жилийн туршлагыг агуулсан зөвлөгөөнүүдтэй та нар харуул. Мөрөөдлөө хүүхдээс эхэлж асууж байгаа байхгүй юу? Мөрөөдөл нь юу юм манай хүүхдээ? Мөрөөдлийн бичүүлэлт маш зөөлөн. Бид нэр ерөөсөө тийм онлоор шууд явахгүй. Мөрөөдөлд ер нь тэг юм бол биелүүлэхэд тодорхой хэмжээний мөнгө шаарддаг. Тэг хүүхдээ ойлгоод тэгээд энэ дээр та нар мань харж байгаа хэлэдэний хоримтлын бэлэг тэмдэг мань хэвлэгдсэн тийм. Тэгэхээр халаасны мөнгө гэж авч авдаг тий. Эсвэл эмээ өгөөс бэлгэнд мөнгө авдаг. Энэ болгоо иргэд хүүхдийн орлого гэдэг ойлголтын л ихлэд өгөх юм. Тэгэл зарцуулт гингүүд одоо чихэр нь урталтай байхаар хүмүүс байхад яагаад чихэр уртаа хоримтлын артаа байгаа юм. Тэгэд энэ болгоныг би дэлгэрэнгүй тайлбар шаардлагагүй хүмүүс маань үзээд бас яг сонирхоод үзээрэй. Энэ дээр нэг нэмж хэлэх зүйл нь яг хүүхдэд зориулсан дэвтэр гэдэг утгаар чихэр амттай авсан байх магадлал хүүхд өндөр. Тэрийг л өөрө хөтлөө сурчхан жохол байгаа. Тэгээ хөтлөөд дараа нь одоо жишээ нь яг нэг баган дээр нь яг ингээд маш их зарцуулт яваад байдаг. Тэгсэн ном сонисдгүй дээр нь байхгүй болоод эхлээл хүүхд өөрөө бод тийм байл да. Ягаад энэ баган хоосны яваад байгаа лээ. Нэр би чинь ном авах л юм тий. Тэгээл яг энэ сар болгоны зарцуулт хүүхдээс гарч байгаа энэ мөнгөн дээр хоримтлал гэдэг зүйл байх нь шүү гэдгийг л ойлгуулах чухал. Тэрнээс шин хоримтлал нь урталтай байгаад хүнийг заавал яг амьдралын чанарын тэ бууруулад одоо заавал энийг ийшээ хий. Хоримтлал үлдснээр нь яаж игээд амьдр биш. Өөрөө алгаа яг өөрийнхөө хоримтлуулах чадварыг тооцоод хоримтлуулах хэрэгтэй л гэж зөвлөж байгаа. За баярлалаа. Үнэхээр ялцчихв маш хэрэгтэй мэдээллүүдийг өглөө. Дээрэс нь дэлхийн бас банкнуудын туршлагыг ярьлаа тий. Монгол улс маань ийм сайхан хуримтлын бэлэг үндэсний бэлэг тэмдэгтэй болсон байгаа юм байна гэдээ ингээд бид нарт бас мэдэхгүй зүйлүүд олон байж ээ. Тэг өнөөдөр бидний эх орны өглөө хөтөлбөрт зочлон ирээд хэрэгтэй сонирхолтой мэдээллээр хангасанд баярлалаа. Тэгээд 10 сарын 31-нд бол дэлхийн хуримтлалын өдөр болно. За энэ өдөр Монголын хүүхдийн ордонд 10
11-с хэдэн цаг? 3 цаг. 11-с 15 цаг хүртэл ийм одоо нээлттэй өдөрлөг арга хэмжээнүүд болно. За энэ өдөр бол танд банкуд маань өөрсдийнхөө үйлчлэгийг зарах гэж биш, харин танд туслах гэж тийм ээ. Хадгаламж яагаад гэнэ хэрэгтэй юм бэ? Та зээл авахаас өмнө эхлээд өөртөө хадгаламж үүсгэч ээ гэд. Илүү одоо юу гэм дэ хэрэглэгч рүүгээ тий хандсан тийм мэдээллүүдийг өгөх нь бай. Дээрэс нь ийм сайхан гоё гоё бэлгэнүүд тий хэрэгтэй бэлгэнүүд энэ тоглоомноос гүсүүлэл тоглоом оолж үзэж болж ийн гэд ингээд маш сонирхолтой тийм өдрлөг бол зохион байгуулагдана. За тэгээд Улаанбаатар хотод байдгүй санаа зовтолтгүй дарханд бас 11 сарын 2-ны өдөр. Тийм зарлаач театрт бас 11 цагаас тэгээд бид нар аль болох эрэгчлүүдэд бүс нэг Симоныг аймгийг нэмээд явах тийм зорилттай байгаа. За тэгээ яг өнөөдрөөс эхлүүлээд манай бас зочдын ярьсан зүйл таны хэрэгцээнд таны сэтгэлд нийцсэн байх гэдэгт итгэлтэй байнаас нёгийг бодож хоёрыг тунгаах боломжийг олгосон байх. Тийм учраас зөвхөн бага өндөр орлоготой хүмүүс хадгаламжтай байдгийн бишээ. Бага орлоготой ч гэсэндээ өөрийнхөө хэмжээгээр бололцоогоор хүн хадглаад явах боломжтой байдаг. Хөрөмтөл гэдэг бол нөгөө эрсдлийг даван тулах чадварыг бас бидэнд өгдөг шүү дээ. За ингээ баярлалаа. Баярлалаа. Тэгээ уурч оролцуулсанд баярлалаа. Тэгээд Капитрон банкндаа бас яг тий зөвхөн яг нэг банк гэж харахгүйгээр бүх банкуд нэлж зохион байгуулж байгаа энэ үйл ажиллагаан дээр бид нараас энийг таниулъя. Айна таниулъя гэдээ бас уурч оролцуулж байгаад маш их баярлалаа гэж хэлмээр. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.